Sekunde. За. Саруудгоноос уулуурхан өдрийн яамнаас нь илд хариуцлага уулуурхаа хэвлийн бахуурал. Өнөөдөр уулуурхаа хорлооны эхэлж байна. Тэгээд хөрөлцөн ирсэн хөлбөмбөлийн бодлогод ажилтан та бүхэнд дэвшин өдрийн мэд хүргэе. За, уулуурхан салбараас улсын төсөвт оруулсан татвар хураамж энэ оны эхний 5 сарын байдлаар 1.2 их найт төгрөгөд хүрээд байгаа. За, энэ өнгөрсөн оны мөн үедээ харьцуулахад 318.2 тэрбум төгрөг буюу 37.4% одоо өссөн юм үзүүлэлттэй гарч байна. За, ажилтны салбарын борлуулсан бүтээгдэхүүн 19 оны эхний 5 сарын одоо байдлаар бол 8.3 их найт төгрөг төрж, за өмнөх оны мөн үеэс бол 1.4 их найт төгрөгөөр буюу 20.1% одоо өссөн үзүүлэлттэй явж байна. За, уулуурхаа олборлох ажилтны салбарын борлуулсан бүтээгдэхүүн 5.8 их найт төгрөг төрж 19.8% өснөөс нөөцний олборлолт бол 514.5 тэрбум төгрөг буюу 29.8%-аар, за металлын хөдөр одоо олборлолт 449.8 тэрбум төгрөг буюу 17.7% өссөн одоо ийм голлох нөлөөлөл өсөлттэй одоо явж байна. За, гадаад худалдааны нийт бараа хэрэглэлт бол 2019 оны эхний одоо 5 сарын гүйцэтгэлээр бол 5.6 тэрбум төгрөг долларт одоо хүрч, өнгөрсөн оны мөн үеэс 514.5 $8 буюу 10.2% одоо өссөн байна. За, энэ экспорт импортоос одоо ингээд давмгайлж экспорт импортын зөрүү нь бол за 948.3 сая $-аар эерэг гарсан юм үзүүлэлттэй гарч байна. За, эдийн засгийн ерөнхий дур зориг бол ер нь уулуурхан салбараас гаргаж байгаа одоо энэ үйлдвэрлэлийн одоо бүтээгдэхүүн баяжмал бусад одоо үзүүлэлтүүд эдийн засгийн одоо эерэг одоо дур зориг бол гаргаж одоо харуулж байна. За, энэ бол уулуурхан салбараас бас орж байгаа манай эдийн засгт бас орж байгаа бас жин дарах одоо ийм хувь оролцоо гэж ойлгож байна. За, уулуурхан салбарын тусгай зөвшөөрлийн талаарх одоо мэдээг та бүхэндээ тогтмол бас байнга хүргэж байгаа. За, 19 оны 5 сарын эхний байдлаар Монгол улсын хэмжээнд орчнолтод хайгуул ашиглалтын одоо 2950 одоо тусгай зөвшөөрөл 40 төгрөгөөр бүртгэлтэй байгаа. За, өмнөх үед бол 3008 орчим байсан, 3100 орчим байсан гэдэг энэ тусгай зөвшөөрлүүдийн тоо бол одоо ингээд байнга буурж байгаа. За, 2 дугаар сарын хөдөлгөөний мэдээг одоо хүргвэл, за, шинээр ашиглаж шилжсэн тусгай зөвшөөрөл 3, за хайгуулын тусгай зөвшөөрлийг сунгасан бол 11, за тусгай зөвшөөрлийг шилжүүлсэнийг бүртгэсэн 2, за тусгай зөвшөөрлийг барьцаасныг бүртгэсэн 1, хэсэгчлэн буцааж өгсөн 8, суслагдсан 6, за хугацаа нь одоо дуусгар болсон 41, хайгуулын тусгай зөвшөөрлийн сонголт 58 байна. За, эцэст нь та бүхэнд энэ шатууны үнийн талаар тодорхой мэдээллүүдийг бас өгөн зүйтэй. Ер нь дэлхийн зах зээл дээр энэ 3 сар, 4 сар, 5 сарын үнийн өсөлтөд шалтгаалж шатууны үн одоо тодорхой дүнгээр өссөн байгаа. Тэгээ энэ бол шатрал өрсөлдөө нэг газар мэргэжлийн хяналтын газар болон холбогдох одоо үнийн зөвлөлийг бол хуралдуулж, дээрх одоо үнийн зөвлөлдөр бол одоо хууль нийцүүлэн, за тодорхой одоо ажлуудыг хийх юм үүрэг чиглэлүүдийг өгсөн. За, энэ хугацаанд бас аж ахуйн нэгжүүдийг бас хурж оролцуулж өөрөг даалгаврыг бас өгөөд ер нь 5 сарын сүүлээс эхлээд газрын засгийн бүтээгдэхүүний үнийн өсөлт дэлхийн зах зээл дээр одоо буурсантай холбогдуулаад 6 сарын 15-наас хойш хямд өвдөлтөй шатахуун худалдаж авсан цаг хугацаанд 15-наас хойш Монгол улсын одоо хил нөхцлөөр орж ирж байгаа. Тэгээд энд бол эхний ээлжинд нэг 60 төгрөгөөр, дараагийн ээлжинд бас нэг 60 орчим төгрөгөөр болгоод ер нь 7 сарын эхний 5 хоногтой багтаад бол 120 төгрөгөөр шатахууны үн буухаар одоо ийм чиглэлтэй ажиллаж байгаа. Тэгээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд асуултанд хариулт явуулъя. ТV8 телевиз 3 асуулт байна.
Алт 2 хөтөлбөр хэрэгжээд эхэллээ. Тэгээд ер нь өмнөх алт хөтөлбөрүүдэд тусгажсэн зорилт бийсэн үү? Одоо энэ мэдээж Эрдэнэсийн сан эдийн засагт эерэг нөлөө үзүүлж байгаа ч гэсэн биологийн нөхөн сэргээлт шимжлэл, техникийн шимжлэл хийгдэж байгаа юу? За дараагийнх нь Монполимет компанийн драг гэхийн төмөр мангасыг олон жил ашиглалаа. Энэ туул голыг одоо эргүүлж байна. Ийм хортой хөгширсэн техникийг уул уурхай салбараас гаргах боломж байгаа юу? Дараагийнх нь асуулт ашигт малтмал газрын төсний газраас одоо лиценз олголтыг хийдэг. Энэ дээр бас орон нутгийн удирдлагууд хяналт тавих ямар ч эрхгүй байна. Энийг хяналт тавьдаг болгож болох уу? Ямар ч эрх мэдэлгүй газар дээр нь очиод ажиллахаар биднэрт ямар ч эрх мэдэл авгаа гэдэг ийм хариултыг өгдөг. За энэ алтын хөтөлбөртэй холбогдуулаад харилцаж байгаа мөнгөөр дарга хариулах. За Монполимет холбоотой асуудал дээр мөнгөөр за лицензтэй холбоотой асуудал дээр хөдлөн дарганы асуулт байна. За тавхан энэ өдрийн мэндийг хүргэе. За алт 2 хөтөлбөр бол хэрэгжээд бол тодорхой сонирхож байна. Энэ хөтөлбөрийн өрөөнд бол бид нар бас нэлээд том зарчмын хийдэг асуудлыг шийдэж явж байгаа. Энэ бол түрүүн асуужсанчлан техникийн хэсрэлтэй асуудал нэлээд чухал тооцогдож байгаа. Орон нутгийн ойлголцоо асуудал нэлээд чухал явж байгаа. За тэр дотроо биологийн нөхөн сэргээлтэй хийх асуудал илүү өндөр хөвтэй явж байгааг хэлж болно. Ерөнхийдөө хөтөлбөрийн хувьд бол өнөөгийн байдлаар 70 орчим хувийн хэрэгжилтэй байж байгаа. За дараагийн хувьд бол энэ макс гэж хэлж болохгүй. Энэ бол уурхай салбарт хэрэглэж байгаа бас нэлээд орчин үеийн тийм том төхөөрөмж байгаа холбоотой цогцсон юм систем. За тав хүнд өглөөний мэнд хүргэе. За ер нь бол одоо ашиг малтмалын тусгай хөгжөлтэй холбоотой мэдээллийг бол сая сайд хэлсэн. За түүхэндээ анх удаа одоо ашиг малтмалын хайгуулын лиценз бол ашиглалтын лицензээс ингээд тоо хэмжээний хувьд бол доошоо орчихсон байгаа. Сая 2000 нийт 950 тусгай хөгжөл байж байгаа. За үүнээс 1270 орчим хайгуулын лиценз, за 1680 орчим ашиглалтын лиценз ингээд байж байна. За лиценз эзэмшиж байгаа нөхдүүд газар дээр ажил хийхдээ тухайн орон нутагтаа гэрээ байгуулж ажиллаж байгаа. Засаг даргаас нь зөвшөөрлөө авч ажиллаж байгаа. Хайгуулын ажлын одоо төлөвлөгөө болон уулын ажлын төлөвлөгөөнд тухайн шатны засаг даргаас одоо зөвшөөрлийг авч одоо холбогдох зөвшөөрлүүд нь гарч байгаа. Тэгэхээр холбогдох хяналтууд бол байж байгаа гэж ойлгож байна. За энэ нөгөө хайгуултай холбоотой асуудал дээр нөгөө ийм байгаа шүү дээ. Эрдэс баялагын салбарын хуулийн давхар хэллэгээд энэ 567 зөвчил давхар хийдлийг одоо бид нар бас арилгах. Дээрээс нь хатуу ашиг малтмал дээр 8 цохой журам одоо боловсруулах. Нэмээд шингэн ашиг малтмал дээр 4 цохой одоо журам боловсруулж тэгээд саяны яриад байгаа тэр хариуцлагыг өндөржүүлэх, за журмаар зохицуулах олон асуудлууд сая энэ өнцөг үйл хэлцгээс өмнө үсэг урлын одоо чуулганаар ороод бас унсан байгаа харамсалтай гişүүд үүрэг даалгавар өгдөг. Эргээд одоо асуудалд бас нэг гүсэн үүрэг даалгаврыг хариуцлагатай хандаад ингээ юм зэгслэх гэхлээр буцаагаад одоо унгааштыг юм асуудал гарсан. Тэгээ энийг бол одоо эргээд бид дахин одоо санал аваад улсын их хурлын чуулганаар энэ оруулахаар хөрөнгө барихад үлдсэн байна. Энэ шатууны үнийг одоо эх сараас хямдрах юм байна. Сая салбарын сайд хэллээ. Тэгэхээр яг өртгийн ил боловч өртг нь яг хэдээр байх юм. Мэргэжлийн холбоос гадуур ярьж байгаагаар бол 1750 болохаа. Ирээд лизинг төвш 2000 өнөөдрийн хосоо нэлээд дуулалттай ахаар хүмүүс харагдаж байгаа юм. Задаргаа шүү. Тэгэхээр энэ сарын дараа зүйл хямдрах юм бол яг А92 хэд болох юм бэ? Өртгөө хэлээч. Нөгөө талаар ашиг технологийн тухай хууль хэлж байгаа юм. Энэ нефтийн нэмэлт бүтээгдэхүүн галын утгаа хөрөнгө татвар тавих тал дээр сангийн аймаг хатчихад байгаа гэсэн энэ асуудал дээр ашиг тусгал газрын засгийн газар хэрхэн санаачлалтай ажиллаж байна яа одоо хэлсэн шийдэхгүй яригдаад байсан байгаа юм дээ. Манайхыг евро 5 стандартыг мөрдөх ийм одоо журам гаргах гэдэг юм тий стандартын одоо юу тавина гэж байгаа. Гэтэл
Энэ нь яг одоо маск хэрэглэж байгаа тэр жижиг онцлогтой теорийн хэрэгсэл татахгүй өгөө юу гэдэг асуудал бас яригдж байна. Тэгэхээр энэ болгонд хариулт амнаар. Хэлнээр хэлэх үү? Яг одоо энэ бишрэлтийн шатхууны чанар нефт нэмэлт бүтээгдэхүүнүүд дээр тусгай зөвшөөрөл нэлээд их болгосон. Гэвч замбрааг болгосон гэдэг. Одоо яг энэ төлөв хичнээн хийсэн зүйл маань тэр хэлж байна. Нэг за энэ өдрийн мэндийг хүргье. За нэгдүгээрт нийтийн бүтээгдэхүүний талаар бол асуулаа. Сая 2019 оны 5 сарын сүүлийн 7 хоногт буюу 31 хавцаа бол одоо Орсын улбаны улсаас манай Монгол улсад нийлүүлж байгаа бүтээгдэхүүнүүн дээр л одоо тоон тутамд $25 бол бууж орж ирсэн байгаа. За үүнтэй холбогдлолтойгоор тоон тутамд $25 гэдэг бол ойролцоогоор нэг жижигхэн үн дээр бол нэг 50 орчим төгрөгөөр буурт бол орж ирдэг. $10 ханшуул хатсангуу сонгорсноос ч тогтвортой байгаа. За сүүлийн даанууд бол жоохон нэмж байгаа. Та бүгд мэдж байгаа. За тэгвэл сайд бол өөрөө дурдсан байгаа. Одоогийн байдлаар бүх штесүүд бүх худалдаалж байгаа жижигхэн газар бол 50-аас 60 төгрөг А92 дээр бол буурчихсан байгаа. Дижитал түвшин дээр бас мөн 50-аас 60 орчим төгрөг дээр бол буурсан байгаа. За энэ 6 сарын сүүлийн 7 оны 25-наас хойш бол одоо 7 сарын хэлэг маань бол одоо орж ирнэ. За ерөнхийдөө бидний авж байгаа прогнозоор бол 7 сарын өмнө бас тодорхой хэмжээний өмнөх 6 сарын үнэтэй ойролцоо буюу түүнээс бас нэг жоохон дээгүүр $40-50 орчимс бууж ирэх магадaltaй гэдэг бол ийм бол урьдчилан бол байдлыг бид нар авч судалж байгаа. Үүнтэй холбоотойгоор 7 сард одоо бүтээгдэхүүн орж ирэхээс өмнө бас наадмын өмнө тодорхой хэмжээгээр 50-60 төгрөг боолголтыг хийнэ гэж бол ажиллаж байгаа. За ингэхээр энэ бол үндсэндээ бол төгрөг 900 орчим төгрөг буугдаж байгаа. Нийтдээ бол 120 орчим төгрөг буугдана гэсэн үг. За түрүүн бас энэ дээр нэмж хэлэхэд өнгөрсөн 7 хоногт бас Америкийн нэгдсэн улсын Филадельфид бас газрын тосны босруулах үйлдвэрт бас томоохон хэмжээний гэмтэл дэлбэрэлт үүссэн байгаа. За үүнтэй холбогдуулаад өнгөрсөн 7 хоногоос түүхий тосны үнэ маань болоороо дэлхийн зах зээлд бол дахин бол одоо өсөлт бол ажиглагдаж бол эхэлж байна. Ахта 7 сарын өмнө бол харьцангуй бас 6 сарын үнэтэй адилхан үед хотортоо орж ирэх болов гэсэн бол чиглэлтэй байна. Ер нь бол нэг зүйл хэлэхэд хил үн бууж ирсэн тодорхой коэффициент бол хувь хэмжээгээр нь жижиглэг үнэг бол буулгаж бол ажиллана. Энийг бол одоо манай хууль баримталж бол ажиллахыг болно. За Евро 5 стандартын бүтээгдэхүүн талаас асуулаа тийм ээ. За 2019 оны 1 сарын 1-ээс Евро 5 буюу класс 5 бүтээгдэхүүнийг бол оруулж ирэхээр бол одоо хэвлэн гарна гэж хэлдэг явсан байгаа. Гэхдээ сая өнгөрсөн 2 сард бол бид нар Роснефть компанитай уулзахад Роснефть компани бол өөрөө тодорхой хэмжээний Евро 5-ийнхаа бүтээгдэхүүнийг оруулж ирэх хэмжээний захиалга урьдчилан өгөх наандаж бас жилийн өмнө захиалгах хэмжээ таанаа бол өгж явах шаардлагатай гэдэг бол тавьсан байгаа. За хоёр дахь нь бол Евро 5 бол өөрөө бас жижигхэн үнэн дээр энгийн 92-оос бол литр дээр нэг 100 гаруй төгрөгөөс зөрүүтэй бас байж байгаа бүтээгдэхүүн. Бас энэ бүгдийг бас бид нараас тооцож үзэж байгаа. Энэ бол цаашдаа хэсэгчлэн одоо төвийн бүс одоо Улаанбаатар дархан эрдэнэ чиглэлийн мөн зарим газруудаа Евро 5-ыг нэвтрүүлж цаашдаа бол бид нар агаар орчны бохирдолтой холбоотойгоор Евро 5 бол бүрэн бол шийдэх бол юм бодлого бол барьж ажиллаж байна. За түрүү энэ нэмэлт бүтээгдэхүүний тусгай шийдвэрлэл асууж байгаа шиг байна тийм ээ. Энэ бол автогед буюу красин гэдэг бол асууж байгаа. За энэ дээр тусгай шийдвэрлэл гэж байдаггүй. Нэмэлтээр орж иж байгаа тэр тусгай шийдвэрлэл гэж байдаггүй. Тусгай шийдвэрлэл өөрөө зөвхөн бүтээгдэхүүн дизелийн төс бензин хэвтийн бүтээгдэхүүнүүд тусгай шийдвэрлэл бол харьяа манай яамаас олгодог. Энэ бол одоо 100 орчим аж ахуйн нөхцөл тусгай шийдвэрлэлтэй ажиллаж байгаа. За нэмээд хэлэхэд тийм байна. Одоо бид нар тэр Элизабетийн салбарын хуулийн давхар дэлхийн хөдөлгөөний төрөв 567 зөрчил дотор ч энэ явж байгаа. Энийг арилгах үүднээс яг хөглөр хуулиа батлаад хууль болцсны дараагаар журмаа одоо гаргах юм зохицуул нэгдэх. Энэ журам дотор ч нөгөө стандартуудыг тогтоож өгөх хэрэгтэй. Жишээ нь одоо тэр бүтээгдэхүүнүүдийг дотор нь ангиллаад чанараар нь одоо гаргаад сайн чанарын бүтээгдэхүүн одоо шинэ чанараасаа шалтгаалаад үнийн асуудал яригдж ирнэ. Эргээд тэр журам дотор зохицуулагдж байгаа стандартаар хэрэглэгч өөрөө тэр хүний сонголтоос өөрсдөө одоо тэр жигтгуунаа авч хэрэглэх ийм л стандарт руу явах хэрэгтэй. Америкч юм байгаа, дэлхийн нийт ч юм байгаа, Оросч юм байгаа. Тэгж өгөхгүй бол нөгөө хүний үнцэнтэй машинд одоо муу шатгуун хийсэн гэнэлэг нь хүний одоо шинэ шатгууныхаа одоо нөгөө шахалтыг дутуу шахсан гэл энэ хил ам ерөөсөө тасрахгүй байхгүй. Тэгэхээр зохицуултыг хийж өгөөд журмаар нь зохицуулаад стандартын доош нь
шинээр гаргаж өгөөд тэгээд тавьчихад энэ одоо буруу зүрх ойлголтууд энэ маргаантай асуудлууд ингээд үгээр бол одоо бас зэгцлэгнэ гэж харж байна. Энэ шатхууны үн бууралтын хэрэгж Сангийн яам руу одоо яриад явуулаад байна. Тэгээд гол нь наадаа өөрсдөө стандартаа гаргаж журмаараа зогсуул гэдэг. Бид нар энэ журмаа гаргахлаар хууль нь гараагүй байдаг. Ингээ ерөөсөө нэг тийм хуулийн хайчинд орчод хүлээгээд байгаа байхгүй. шатхууны үнийн бууралтын хэрэгжилтийг юм ямар байдлаар хэмдээн бэ? Жишээлбэл сая сайд бол энэ хавар буух боломжтойгоо 40-50 төгрөг гэж мэдэгдсэн. Энийн араас шөөгтгөөс 6 сарын 17-ны дотор шатхууныгаа үнийг буулгахгүй бол тусгай зөвшөөрлөнд туслана гэж мэдэгдсэний дараагаар одоо жишээлбэл манай гэрээ орчимд нэг Петроос бол 1890 байж байгаа 40 болгоод нэг өдөр яг 50 төгрөгөөр буулгасан. Маргааш ирсэн буцаага нэмсэн. Одоо ч гэсэн энэ нэмсэн үнээрээ л мөрдөж байгаа. Тэгэхээр энэ дээр нь ямар байдлаар хяналт тавьж байгаа юм бэ? Шөөгдөг ч гэсэн мэдэгддэг, яамнаас мэдэгддэг, эргээд нэг юм уу 2 өдөр буулгаад буцаага нэмчихдэг ш. Энийг хэрэгжилтээр нь хяналт тавьж байгаа байдал харагдахгүй байгаа даа. За энэ дээр нэмэлтээр тайлбар өгье. Энэ 6 сарын 4-ний өдөр үнийн зөвлөлийн хоролтоон бол хоролцсон байгаа. Тухайн үнийн зөвлөлийн хоролтоон дээр үнийг доктортой байлаа хэлбэмтэй уялдуулах гэдэг бол гаргажсэн. За шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас бол бас тодорхой хэмжээний албан бичгүүд хөргүүлж ажилласан. Үүн дээр бол бас манагаас гаргаж бид нар бол хэл нэг цагт тунд нь бол одоо 7 хоног болгонд одоо мэдээ тайлна тийм ээ. Сүүлд бол хэлээр бас одоо үн маань жижиглэн үн маань тогтолцоо нь ямар байгаа юм бэ гэдэг бол гаргаж тавьсан байгаа. Одоо гайлын татварууд, тээврийн задлууд нэг жижиглэн үн ямар гарч байгаа юм бэ? Газар нутгийн бүтээгдэхүүн тухай хуулийн дээр бол манай агентлаг бол өөрөө бүтээгдэхүүн импортоор хийж байгаа бүтээгдэхүүний чанар бол үүнд хяналт тавихаа гэдэг бол зарсан байгаа. За үүнтэй холбоотойгоор манай харьяа хилцс бол одоо үн буулгах одоо чиглэл авсныхын дагуу одоо энэ гişтэсүүдээр явж ажиллаж хэдэн төгрөгийн бууралтай бүгдийг бол хянаж ажиллаж байгаа. Нэмээд дэрэсний хэлэхэд ийм зүйл байгаа. Одоо бид нэр шатхууны үнийн өсөлтөөс бууралтын хооронд яриад байгаа. За энэний ард бас нэг юм байна. Энэ 8 нэрийн бараа бүтээгдэхүүний үн өсчдөг. Жишээ нь одоо 100 төгрөгөөр нэмэгдэхэд 150 төгрөгөөр нэмэгдэхэд энэ чинь бас нэг хувь процентээр нь харгачил математик аргачлаар нь болоод ер нь үнийн өсөлтөө уялдуулж өргөн нэрийн бараа бүтээгдэхүүний хэдээр өсөх ёстой гэдэг нэг тооцоол байх ёстой гэж бодож байгаа. Иймийн тулд жишээ нь шатхууны үн болчтой. Эргээд 8 нэрийн бараа бүтээгдэхүүний үн одоо буудаггүй. Энэ тогтцдог. Ахаа шатхууны үн өсдөг. Ахаа дэшээ өсдөг. Шатхууны доошоо буудаггүй. Тэгэхээр бид нэг ийм соёлтой бас нэг нийгмийнхаа бас энэ ард үйлчлүүлж байгаа ард иргэдэд бас хүндэтгтэй хандмаар байна. Зөвхөн шатхууны үн өсчлөөг л дайраад байдаг. Ардталд нь тэр 8 нэрийн бараа бүтээгдэхүүний үн, гурил, мах, таалах одоо юу вэ? Бүгдийг өсгөө хийдэг. Зохиомлоо. Энэ дээр өнөөдөр шударга өрсөлдөөний газар болон за мэрэгжлийн хэлтийн газрын одоо удирдлагуудад дуудаж уулзаж судалгаа хийгээд тооцооллыг хийгээд аргачлаар одоо гаргаж ирээ тэр бүтцээ цааш нь ажилуулад тэр үнийн зохицуултын дээр нь хяналтаа тавиа. Үнэхээр одоо шинэ үндэслэхүү тооцоолгүйгээр өөрсдийн дураар үнэ үнж байгаа тэр цаад одоо үйл ажиллагаа явуулж байгаа нөхдүүд хариуцлага тооцох. Энэ асуудлыг одоо босгож ирэх ёстой гэж. Өнөөдөр бид нэр шударга байдлыг хүсэж байгаа. Шударга байдлыг хүсэж байгаа. Нийгэм өнөөдөр бас нэг тэгш ингээд зах зээлийн харилцаа нь өөрөө бас үнийн өсөлт борлолтоо уялдаж зүг явахыг бүгдээрээ л хүсэж байгаа. Тэгэхээр бүх юмыг авч шатхуун үржигчдэг. Шатхуун гэхэлэр нэг хой талын хар одоо болдгоо хар авах шиг бүгдээрээ чигчээд ард талд нь суунгуудаа бараа бүтээгдэхүүний үнийг одоо жишээ нь ямар нэгэн тооцоолгүй үнэлэхгүйгээр авчингуудаа өөрсдийнхөө дурдгаар нэгдсэн ийм тохиолдол маш илбэг байна. Тэгэхээр шударга өрсөлдөөний газрын удирдлагууд, мэрэгжлийн хэлтийн газрын одоо удирдлагууд бол ийм үүрэг чиглэл өгөөд эх 7 хоногт танилцуулахаар энэ чиглэлд ажиллаж байгаа. Эрдэнэс 5-7 IPO асуудал юу болж байгаа? Энэ онд одоо амжуулна гэсэн одоо ингээд талдаа орчлоо шүү дээ. Хоёрдугаарт оюутлын ажлын хэсгийн дүгнэлт одоо ингээд гараад бас таг болсон. Засгийн газрын түвшинд ярилцж байгаа зүйл байна уу? Оюутлагынхандаа Ратентогийнхандаа ярилцсан зүйл байгаа юу? Одоо ингээд үнцүүл хилцээд ажлын хэсгийн дүгнэлт нь бас таг боллоо. Оюутлуудын нэмээд асуугаад та бол ажлаа хатаа бас тууцын гişүүдийг солих гэдэг асуудлыг ярьжсэн. Ингээд хугацаа өнгөрсөн шүү. Засгийн газрын бүрсэндээ солих сонирхолгүй байна уу? Эсвэл тэднийг томилох хугацаа гэж тустай байд юм уу? Талаар бас нэг тайлбар. За Эрдэнэ 5-7 IPO их ажлыг ер нь бэлтгэгчдийг нэлээсээ хангацсан байгаа. Тэгээ энэ дээр бас нэг ойлголцлын гэх юм уу да ер нь зөвхөн мэдээж энэ сонгуулийн өмнө амж хамжихгүй гэдэг л асуудал ирж байна. Жишээ нь Казахын өнөөдөр Казахын форум гэдэг дэлхийд бас хүлээн зөвшөөрөгдөж байгаа Лондонгийн хөрөнгөний бирж дээр хувьцаа одоо ажиллаж гаргасан ийм том одоо компаниуд би Казахстанаар зүгээр нэг жишээ авъя. Энэ одоо жишээ нь IPO хийх энэ бэлтгэл ажилд Казахстан 2.5 жил үргэлжилсэн.
Энд өнөөдөр удирдлагын багийн бүрэлдэхүүнээр бүрэн солиод шинжилээд тэгээд тайлан баланс одоо тэр бүх одоо өмч хөрөнгийн бүртгэлүүдийг олон улсын стандарт нийцлэлээр нь зохион байгуулж Лондонгийн хөрөнгийн бирж дээр гаргасан. Тэгэхээр IPO хийхэд бол мэдээж бид нар одоо байгаа компаниараа гарна гэхлээр 6 орд дээр 8 тусгай зөвшөөрөл байгаа. Түүний 2 тусгай зөвшөөрөл нь яг одоо жишээ нь үйлдвэрлэлийн нөөц, одоо баталгаат нөөц, таамаг нөөцүүдэд бодоод техник эдийн засгийн үндэслэлээ хийгдээд одоо үйл ажиллагаа олборлох үйл ажиллагаануудаа явуулж байгаа. Эндээсээ баруун болон зүүн цангасаа бид нар борлуулалтаа хийгээд явж байгаа. За бусад ордууд бортыг нь байж, бор толгой нь байж, оорцох нь байж, он чараат нь байж, эдгээр нь өнөөдөр хайгуул дахин хийх, нөөцийг дахин баталгаажуулах. Өнөөдөр бид нар таамаг нөөцөөр яриад байгаа 7.4 тэрбум тонн нүүрсний 5.1 тэрбум тоннонд гоогсчих сайн жанрын нүүрс. За 2.3 нь эрчим хүчний нүүрс гэсэн ийм таамаг нөөцтэйгээр явж байгаа. Энийг ахиж баталгаажуулж цааш нь нөөцөө өсгөж, чанарыг одоо өсгөх энэ ажлуудыг хийгээгүйгээр энэ тусгай зөвшөөрлүүдийг хамтан одоо гаргана гэдэг бол өөрөө тэр чиглэлээр эрсдэл. Тийм учраас 5 толгой дээр бид нар яг олон улсын стандарт нийцсэн баруун зүүн цанхын аль нэг нь одоо охин компани хэлбэрт одоо орж иж гарах ёстой гэдэг байр суурьтай байгаа. Уул уурхайн сайдын хувьд. Яагаад гэвэл баруун цанх дээр 1.7 тэрбум, зүүн цанх дээр 1.4 тэрбум тонны одоо нөөцөөр цаашлаад үйлдвэрлэлийн нөөц нэгээд 400-аас 600 орчим байна уу? Үйлдвэрлэлийн нөөц, баталгаат нөөц гэсэн үг. Ахаад тэрийг цаана байгаа нөөцөө бид нар үйлдвэрлэлийн нөөц болгохын тулд дахиад хайгуул хийн. 5 толгой дээр өрмийн ажил хийн. Тэгээд үйлдвэрлэлийн нөөцийг цааш нь явуулах ийм одоо шаардлага бидэнд бол байгаа учраас эрсдэл талаасаа, санхүүгийн эрсдэл талаасаа, за дээрэс нь энэ ард иргэдэд зөв ойлголтыг өгөх талаасаа зүүн цангийнхаа тусгай зөвшөөрлийг нэг тусгай зөвшөөрлийнхөө 30%-ийг л одоо олон улсын хөрөнгийн бирж дээр гаргаж бид нар явах ёстой гэсэн байр суурьтай. Ингэж байж бусад одоо жишээ нь барууныхаа, за бусад одоо тэр нөгөө ордуудынхаа хайгуулыг хийж цааш нь нөөцөө өсгөх хөрөнгийн биржээр бид нар их зөв оновчтой тоглох ёстой гэдэг юм байр суурийг барьж байгаа. Нэг дороор нь бөөнөр нь гарах уу, нөөцөө өсгөөд хөрөнгийнхөө үнэлгээг олон улсын хөрөнгийн биржээр үе шаттай хийж одоо явах уу гэдэг нь аль нь одоо сонголт нь зөв гэхээр миний бодож байгаа үндсгөл хамгийн зөв сонголтоо би гэж мэргэжлийн хүмүүстэй ярилцаж одоо энэ сонголтыг бол ерөнхий сайдад засгийн газрын хуралдаанд танилцуулсан. Энийг эргээд одоо дахин удаа авч засгийн газрын хуралдаанаар авч одоо үзье. Дахиад ойлголтоо нэгтгэе. Яг зүгээр тусгай зөвшөөрлийг ингээд салгаад авч байгаа юм шиг одоо улс төрийн нөхцөл байдал бас амаргүй байгаа үед нь бид нар ингээд бас нийгэмдээ буруу ойлголт өгчөөл нөгөө зүүн цагийн салгаад бусад өгч байгаа юм байна гэдэг ойлголт төрчихөө гэж. Энэ бол тусгай зөвшөөрлүүдийг салгаад одоо компани хооронд нь өрсөлдөх компани байгуулна гэдэг ойлголт ерөөсөө байхгүй. Энэ бол компани дотроо охин компани. Одоо Эрдэнэс Монгол дээр бид нэр охин компани байгуулаад тэр Эрдэнэс Silver Resource гэж компани байгуулж байна. Эрдэнэс Алт Resource гэж компани байгуулж байна. Ахаад газрын ховор дээр бид нэр Эрдэнэс одоо газрын ховор металлын компани ингээ үе шаттай байгуулаа явуулж байгаа шүү дээ. Энэ бол компани тухай хуулиараа зохицуулагдаж явж байгаа. За охин компани байгуулах асуудал 2018 оны 10 сард хувьцаа эзэмшлийн хурлаар зөвшөөрөл авсан. Одоо би засгийн газрын хуралдаанд оруулж баталгаажуулах энэ л ажил үлдээд байгаа. Энийгээ хийчихвэл компани удирдлагуудыг өнөөдөр бид нэр өөрчлөх, шинжлэх, хэн нэгний одоо энэ халаа сэлгээтэй холбоотой асуудлыг бид нэр ярихгүй. Энэ байгаа толгой компанид хүмүүсүүд нь ажиллаа хийнэ. Охин компани дээр ажиллах тэр мэрэгжлийн чадварлаг баг гэдэг чинь охин компани дээр ярьж олон улсын стандарт нийцсэн тууз гүйцэтгэх удирдлага компанийнхаа доор ажиллах юм. Нэг осондоо IPO гэдэг их бүрэлдэхүүн тэнд ажиллана гэсэн. Зөвхөн зүүн цанх дээр. Тэгээд зүүн цанхийнхаа одоо 30%-ийг бид нар олон улсын хөрөнгөний биржээр гаргахад ярьж байгаа. Тэгэхгүй 8-ийнхаа 30%-ийг гаргаж болохгүй. Энэ бол ерөөсөө болохгүй асуудал. Тэгээд компани бид нар толгой компани зэгцлэх, толгой компанийнхаа санхүү, тайлан, бүртгэл, засаглалын асуудлыг үе шаттайгаар одоо бид нар одоо бас өөрчлөлт шинжилэх асуудлыг бол цаашдаа хийж одоо явах хэрэгтэй. Энэ бол нэг засгийн газрын хугацаанд хийх ажил ерөөсөө биш. Монгол төрийн залгамж чанар урт хугацаанд энэ ажлууд ингээд өргөжлөд одоо явах хэрэгтэй гэсэн байр суурьтай байна. За оюу толгойн гэрээний асуудал дээр бид нар ярилцах хэрэгтэй. Оюу толгой бол Монгол улсын эдийн засгийн нэг салшгүй одоо хэсэг болчиход байгаа нь үнэ. Улсын төсөвт жинд орж байгаа нь үнэ. Энд 17 мянган шуудаар 17 мянга шууд усаар 45 мянган монголчууд ажиллаж байгаа нь үнэ. Энд өнөөдөр
гадны хөрөнгө оруулагчдад тэр 10 тэрбум долларын хөрөнгийг оруулаад явж байгаа нь бол бас үнэн. Тийм учраас бид нар энийг бас ухаантай шийдэх ёстой. Олон улсын бүх санхүүгийн байгууллагууд ирж уулзж байгаа. IFC ирж уулзж байна, IMF ирж уулзж байна, Дэлхийн банк ирж уулзж байна. За тэгээд Канадын одоо элчин сайдууд, Австралийн элчин сайдууд хөрөнгө оруулсан улсууд хөрөнгөдөө санаа зовж байгаа. Дээрээс нь бид нар 700-аас 1000 орчим туслан гүйцэтгэгч үндэсний оператор компаниуд тэнд нийлүүлэлтээ хийгээд ажиллаж байгаа. Тэр гүнд өнөөдөр дэлхийг одоо бэлтгэж байгаа. Магад 5 жилийн дараа дэлхийн хэмжээнд үн цэнтэй боловсон хүчин болох манай залуучууд энд ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар оюун толгой дээр бол их нухацтай, бас их зарчимтай, ухаантай байдлаар гадныхантай бас ярилцахтай гэж бодож байгаа. Дубайн гэрээг бид нар зөвтгөөгүй шүү. Тэгэхээр Дубайн гэрээг өнөөдөр бид нар засаж одоо сайжруулах дараагийн хөлбөрийг буюу энэ нэмэлт өөрчлөлт хийх ёстой асуудлыг бид нар тавина гэж бодож байгаа. Энэ бол мэдээж Риотонтой компани удирдлагууд, оюун эрдэнэудаа захирагдвал бишээ дарагдвал одоо сандуудаа бас өгөөд ер нь ажлын эсхийн даргууд оюун эрдэнэ дарга байгаа. За мэдээж мэргэжлийн байгууллага уулуурхай яамны зөв өсөл бид нар доороос нь тоочоо судалгаа, техник эдийн засгийн үндэслэл, за уурхаан тээзүүгд маш олон асуудлыг мэргэжлийн улсууд бэлдэж бид нар бол ажлын эсхт бол хөргөж байгаа. Тэр хувь нийлүүлэгчтэй холбоотой зээлийн санхүүжилтийн хүүний асуудал, дээрээс нь татварын асуудал, дахиад дараас нь эрчим хүчний асуудал, дөрөв дэх асуудал нь тэр өмнгийн говийн бүтээн байгуулалт хөгжлийн асуудал гэсэн ийм дөрвөн асуудлаар өмнөх сар одоо 17 оны 12 сард 10 сард одоо энэ сайдын ажил томилогдоод ирснээс хойш ингээд ажлын хэсгийг байгуулаад энэний дагуу бүх ажил хийж байна. Тэгээд дээрх энэ хүүг болох ёстой. Дээрээс нь бид нэ татварын асуудлыг шийдэх ёстой. Ахаад эрчим хүчнийхээ асуудлыг шийдэж энэ өмнөд Монголын бүс нутгийг бид нэр эрчим хүчний хэрэглээгээр уулуурхай одоо үйлдвэрлэлүүдэд хангах ёстой. Өмнөд Монголын одоо юунд өмнөд говийн буюу өмнөд Монголын бүс нутагт өнөөдөр хөгжлийн төв байх ёстой юу гэвэл байх ёстой. Тэнд өнөөдөр 70 залгад хотыг бид нар орчин үеийн энэ уулуурхайгаар суурилсан хот босхын төлөө бүх одоо яамдууд бол бас энэ дэр хүчээр нийлүүлж ажиллах ёстой гэдэг энэ байр суурийг бид нар ярилцаад ингээд явж байгаа. За ширээний ард мэдээж суух цаг бол одоо онгойрхон байгаа гэж бодож байна. За тууцын гишүүдийн асуудлыг эхнээсээ бас ярилцаад явж байгаа. Шаардлага бол саналаа хөргүүлсэн байгаа. Гэхдээ энэ бол засгийн газрын хэмжээнд бас яригдах асуудал. Зөвхөн уулуурхай сайдын хүснээр бодсноор одоо явждаг юм зүйл одоо биш ээ. Яг зөв өөрсдөө хүчлэлээр ажиллах гэж болох. Өөрсдөө одоо энэ жилдээ амжихаар байна уу, амжихааргүй юу? Би 5 өдрийн засгийн газрын хуралдаанаар дахиад оруулах гэж байна. Тэг бүтцийн асуудал. Ерөөсөө ганцхан охин компани байгуулах асуудал байна. Энэ ороод ирэх юм бол саяны хэлдэг зохион байгуулалтанд ороод одоо байгаа улсууд дээрээс нь бас зөвлөхүүд болон хэд хэдэн хүмүүсүүд ингээд нэлээд том байгуулалт ажиллаж байгаа шүү дээ энэ цаасан дээр. Ялангуяа тэр аудиторын одоо компани 3 жилийн дэлхийн стандарт нийцсэн аудитын тайлан байх ёстой. За дээрээс нь энэ техник эдийн засгийн үндэс буюу уурхаан тээзүү одоо тэр одоо ажиллаад бэлэн болж байгаа. Засаглал дээр нь байгаа, татвар дээр нь байгаа гэдэг олон асуудал байгаа. Энэ болгон дээр нь одоо тэр зөвлөхүүд нь ажиллаад дахиад дээрээс нь IPO-гийн баг дотроо бас ажлуудаа хуваагаад авсан тавталгаа дээр үйл ажиллагаа бол явж байгаа. Гааны цагийн дээр нэмээд тайлбар өгч. Энэ олон улсын хөрөнгөний зах зээл дээр хөрөнгө босгох IPO гарах асуудал бол өсө тогтцсон стандарт байдаг. Ганцхан Монгол улс одоо хийж байгаа юм бол биш. Гэхдээ яг Монгол улсын хувьд бол төрийн эмчит компани анх удаа гаргаж байгаа учраас саяын сайдын хэлдгээр Казахстаны хоригдлын бас бидний өмнөд бол тулж байгаа. Нэгдэх процесс бол юу гэдэг юм хэрэг ер нь бол дотооддоо тухайн бичиг баримт, нөөцийн мэдээлэл, санхүү, хөрөнгө оруулалт, засаглалын менежмент гэх энэ чиглэлээр одоо шаардлагатай хэм хэмжээ тогтоосон акт, журам, дүрм одоо энэ бүх асуудлуудаа бол бид эхний ээлжинд зэгслэх ёстой. За тэрний дагуу бүгдийг орчуулганд өгдөг. Олон улсын шинжээж санхүүгийн стандартт нийцсэн орчуулга хэлбэрт оруулдаг. За энэ ажил маань бол 80 гаруй хувьтай. Ер нь бол дотоодоос шалтгааллах бид нар бол бэлтгэл ажиллагаа бол бүрийн хэмжээнд бол хангачаад байж байгаа. За одоо хоолн зүгээр яг саяын сайдын хэлдгээр охин компани байгуулад охин компаниасаа дамжиж IPO гаргаж тэн дээрээсээ хөрөнгө босгох энэ хувилбар нь бол Монголын хувьд бол нөөц авч үлдэх, за нөөцийнхөө бүгдийг гаргахгүй авч үлдэх энэ боломж нь бол байгаа учраас энэ чиглэлээр бол төлхөө ажиллаа явж байна. За компани дээр бол олон улсын дөрвөмж зөвлөхүүд болон санхүүгийн шинжээч нар за аудитын байгууллагын ирээд ажиллаж байна.
За манай IPO-гийн нэгж бол бас өдөр шөнөгүй тасалт түүхэл ажиллагаа явуулсаар байгаа. За ингээд охин компани юм уу статус өөрчлөгдөө тэр компани байгуулагдсан тохиолдолд тэр компани руу сая энэ ажиллаж байгаа энэ яг IPO-гийн баг буюу энэ шинжээч, за санхүүчнэр, за дээрээс нь энэ хуулийнхан, за энэ IPO-гийн дэглэлээр ажиллаж байгаа энэ мэргэжлийн баг маань тэнд очиж ажиллахаар ингээд зохион байгуулалтаа үлээг явж байна. Мөнх төр дарга хариулж байгаа. Мэргэжлийн хяналтын газар байгаль орчны яамнаас юунууд арга хэмжээ авах чиглэлүүд ирсэн байгаа. Тэрний хариуг явуулсан байгаа. Хин хариулах вэ? Мөнх төр дарга. Би хариулъя. За эдгээр замар дээр болсон ослын дүгнэлтийг бол мэргэжлийн хяналтаас ирүүлсэн. За мэргэжлийн хяналт дээр бол ослын дүгнэлтийн талаар бол за тодорхой дүгнэлтүүдийг ирүүлсэн. За яг өнөөдөр цуцлах үндэслэл бүрдсэн хэсэг талаар бол наривчлаг байгаа. Энэ талаар бол за наривчилж ирүүлнүүгээр байгаль орчны яам, за мэргэжлийн хяналт руу ахад хүсэлтийг наривчилж ирүүлнүүг явуулсан байгаа. За өнөөдрийн энэний дараа яг наривчилсан одоо дүгнэлт ирэхэд дараагийн арга хэмжээ авагдана. Нэмээд хэлгээд юм байна. Одоо нөгөө бас л нөгөө хуулийнхаа давхардал хийл рүү орох гэдэг. Энэ 567 хуулийн зөрчил давхардал хийлдээр энэ нөгөө нэг хариуцлага тооцох асуудал чинь орж ирж байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр мэргэжлийн хяналтын ерөнхий газар улсын байцаагчийн ганцхан одоо эрхтэй газар бол мэргэжлийн хяналтын ерөнхий газар. Тэр улаан кантаа одоо юун дээр албан шаардлагаар гарын үсэг зураад тэрийг одоо тогсоох бүх арга хэмжээг зөвхөн мэргэжлийн хяналтаар авах. Тэгээ уул уурхай хүндрэлтийн яам дээр болохоор улсын байцаагчийн одоо тийм ерөөсөө байхгүй. Мэргэжлийн хяналтаар байдаг. За тэгээд яг мэргэжлийн хяналтаар нэг хэсэг. Байгаль орчны яам дээр дүгнэлтээ гаргадаг нэг хэсэг. Тэгээд энэ хоёрыг үндэслээд уул уурхай яам дээр эцлэн шийддэг. Ерөөсөө нэг ийм тогтолцоо дав. Энэ тогтолцоонд дунд чинь наад асуудал чинь хооронд нь хөөд яваад. Тэгээ хариуцлага тооцож чадахгүй тэгэхээр энэ тогтолцоогоо бид нар одоо ойлгомжтой болохгүй болчиход байгаа. Тэгээд дээрэс нь мэргэжлийн улсууд төр уул ажлын төлөвлөгөө стандарт норм журмын дагуу явж гин үү. Хоёр дахь бол тэр холбогдох одоо газруудаасаа тусаас зөвшөөрлүүдээ авсан хэсэг нь ерөөсөө ойлгомжтой. Зөвшөөрөл аваагүй явж байгаа тэр хүний амнаас ирсэн. Зөвшөөрлгүүд талбай дээр гарч явж байгаад дуран гүйсээд дарагдаад цуслалчаад байхад өөрсдөө давхиж орж сайн дураараа давхиж оронгуудаа тэрэндээ дарагдаад ийм юм болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хуулийн дээр бид нар энэ байцаагчийн эрхийг ялгахдаа нэг 5 одоо байцаагч эрх. Энэ геолог уул уурхайн одоо газар дээр, хүнд үйлдвэрийн газар дээр, геолог уул уурхайн хилцэл дээр энэ 5 одоо улсын байцаагчийн эрхийг хуулиар нь одоо зохицуулаад уул уурхайн хүнд үйлдвэрийн яам дээр би бол бүгдийг авъя гэж хэлэхгүй байна. Хүнд үйлдвэрийн яам дээр нэг өгөөтгөч. Энэ мэргэжлийн хүмүүсүүд нь очиж газар дээр нь ажиллаад тэгээд тэр улаан кантаа одоо албан шаардлага дээр зогсоох хүртэл арга хэмжээ аваад шаардлагатай цуслах харамжааг нь давхар авдаг. Энэ хоёрыг нэг хослуулаад өгөөч л гэж хэлээ. Тэгэхгүй энэ дунд чинь нөгөө хийдэл гараад байна. Энэ дунд давхардал гараад байна. Энэ дунд зөрчил гараад байна. Тэгээ энэ дунд нь яг үгээр аж ахуй нэгжүүд нь хохирдог, иргэдэн амнасаараа хохирдог, эргээд нийгэмд буруу ойлголт одоо төрүүлдэг, уул уурхайн салбар өөрөө болохгүй бүтэхгүй байгаа юм шиг ойлголтыг нийгэмд өгөөд байдаг. Өнөөдөр бид нар өөрсдийнхөө байдаг хүчээр л ажиллаж байна. Ялангуяа 2018 оны 1 сард гаргасан ерөнхий сайдын хариуцлага сахилгуудыг чангатгах, эрчимжүүлэх ийм албан даалгавар гарсан. Дугаар 01 тоо. Энэний дагуу өнөөдөр хүртэл би одоо дахиад энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг цааш нь одоо бас чангатгах, эрчимжүүлэх, хариуцлага сахилгууд тооцох, тэгээд ашиг малбанд газрын төсний газар давхар даалгаж байгаа ийм албан даалгаврыг одоо бас өнөөдөр хөлбөмбөгийн даалгавар бас хөргүүлж байгаа. Тэгээ аж ахуй нэгжтэйгээ бас давхар одоо хяналтаа сайжруулаад явахгүй бол өмнө нь уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас Эрдэнэ төлөвлөлтөөр Эрдэнэс 5 толгой холбогдоход үйл ажиллагаа явуулж байгаа уурхаанууд руу яг ингэсэн одоо голсон бодлогоо хөргөлгүй байсан юм билээ шүү. Одоо л энийг нэг тийм стандарт нэг дүрм журм жихэн дагуу одоо явуулахар бид нар бол ингэж ажиллаж байгаа гэдгийг та бүхэнд хэлхийг хүсэж байна. За тэгээд хүрэлцэн 9 та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн хурал өндөрлөө.